Заалны пүүз. Судасны трико, хувцас. Гадуур сонгосон маань. Утсаас. Дугуй. Хичээлийг нь юм сууслагч. Эё, сайн байцгаана уу? Ингээд англи цогтой байна. За, тэгээд KFC маань 11 жилийн ойн баярдаа 11 ширхэг бэлэг задалж байгаа юм байна. За, тэгээ мэдээж 10 дахь бэлгээ англи цогтойгоор задлуулъя гэсэн. Энэ яах вэ гэхээр би өнөөдөр 11 хүүхдийн хүслийг биелүүлнэ. Эргээ харсан чинь зүүн талаас шууд нэг хүүхэд. Ямар хүүхдүүд надтай таардаг гэж зүгээр азтай таардаг байхгүй. Чаа ингэж байгаа юм даа. Тэмүүлээ. Цогтаахта таарвал ийм юм хүснэ гэж бодсон уу? Бодсон. Юу юм? Гэхдээ жоохон үнэтэй л. Харин юу юм? Заалны пүүз. Чи хамгийн гол нь өөрөө яг ингээ харсан пүүз байгаа юу? Байгаа. Чи өнөөдөр азтай байна. За, яг англи цогтойдоо таарлаа. Би чиний хүссэн гоё заалны пүүзийг чи авч өгье заа юу. За, тэгээ явж Тэмүүлэнгээ ирээдүйд мундаг сагсчин болгохын тулд пүүзийг авч өгцгөөе. Өө, чиний төрсөн өдөр юм уу? Оо, за, баярын мэнд. Хэд хүрч байгаа? 14. Хүн их тас ёндоотой өдөр байх юм те. За, чи сонго. Хэд өмсдөг гэлээ? 40. Ёндоотой төрсөн өдрөөрөө надтай таарчдаг. Ахаараа пүүз авахулна. Эндээс арзмаар байгаа юу хөө? 40-ийн нөгөөч өмсч үзээт. Тэмүүлэн чи Сүхбаатарын гэсэн те? Тий. За, ангийнхандаа хандаад гоё юу хэл. <laughs> Манайхаа Азийн хямарт л. За, 40 арзмаар. Чи өөр газар энийг өмсч үзчихсэн үү? Үгүй. А ер нь бол яг интернетээр л зургийг харсан уу? Тий. Хүн арай ямар нэг юм ингээд гоё хүсэж мөрөөдөх юм бол болдог байгаа байхгүй юу? Йоо ёо. За, яаж вэ? За, зөөлхөн байна. Я, манай хүн ч бас юм аваад сурчихсан хүн байна. Яа. Энийг авах уу? Эсвэл тэрийг Өмсч үзэх үү энийг? Аль нь арай барьцтай юм байна? За, ер нь цаадлыг нь авъя гэж бодож байна. Наа чи тэгээ чамд томдоод байгаа юм биш үү? Наа чи арзмаар нэд гэж байгаа юм дөө. Тийм үү? Том харагдаад байх юм. Гайгүй юу? Гайгүй. За, чи тэгээ алийг сонгох юм? Энийг сонгох уу? Энийг сонгох уу? За, манай үзэгчид алийг сонгоосоо гэж бодож байгаа юм бол доо. Тэгээ ер нь хоёулаа л гоё юм байна. Аль нь арай хөнгөхөн байна? За, сонгосон. Цаадлаа наадлаа ёо. Аа тий, эмээ нараа цаадлынхаа ав гинэ. Манай Тэмүүлэн маань энэ пүүзийг авахар боллоо. Тэгээ энэ пүүзийг авсан байхад одоо шидсэн болгон орно сте. Тий. Ирээдүйд гоё мундаг сагсчин тэгээ хоббигоо гоё илүү хөгжүүлээрэй гэдэг агаа нэг хүслийг чинь биелүүлээд авч өгч байгаа юм шүү. За яа. Тэг яг 14 насныхаа төрсөн өдрөөр Тэмүүлэнтэйгээ тараад хүслээ биелүүллээ. Баярлалаа. Юм асуучих уу хөө? За, окей, баярлалаа. Сайн уу? Чи надаас юу ч хүсч болно заяа. За. Хэлгэл юм бол би тэр хүслийг чинь биелүүлдэг байхгүй юу? Өөрөө Тийм. тулгамдж байна. Хүн нэг бодсон байсан чи ойрын үе. За, би нэг ийм та болчих юмсан, нэг ийм авчих юмсан. За, би нэг ингэчих юмсан гэдэг. Бүр юу ч хийж болох юм. Юу ч хийж болно шүү. Тэгээ ээжтэй нэг хоолнд орох юм. Тийм үү, ээж нь хаана байгаа? А, ээж одоо ажил дээр байгаа. Одоо маргааш өөрөө хоолнд оруулъя гэж бодож байсан. Аа. Чиний хүсэл ээжигээ хоолнд оруулах юм биш. Яг үндсэн нөө хүслийн яг зорилго нь бол ээж байгаа даа шүү дээ. Хоёулаа ээжтэй гоё бэлэг авах уу? Тэгэл. Надад нэг бодсон юм байгаа юм байна. Яг судасны трико. Үндсэн бол хоёулын хүсэл бол ээжийг л баярлуулах юм биш үү? Тийм болохоор хоёулаа ээжтэй тэр яг судсанд нь зориулагдсан тийм трико юм байна тий. Тий. Гү би энэ Баянголын нэгдүгээр хэлтэс дээр ажилладаг. Оо, цагдаа юм уу? Тий, цагдаа. Оо, ямар гоё. Цагдаатай явж гэсэн чинь шууд нэг айхаа больчихлоо шүү дээ. Хамгийн жижиг сайз. Тий, өөрөө хамгийн жижиг л гэсэн. Тэр нь 20-оос 22. Эм болохоор чи 22-оос 25 гэхээр чинь Ийм триког өмсөхдөө тос түрхэж болдго юм байна. Тэгээ би бас дээр нэмээд нэг гоё түрхдэг тосыг аваад өгчээ гэж бодлоо. S-ийн 2. За, тэгээд нэг ийм трикотой тэгээд ийм тостой энэ юм бол зөв юм байна те. Эмийн араа агаанд өдрийн хоёроор уух юм биш үү заа юу. Манай цагдаа бид нар одоо чи 20 хэдэн жил аюулгүй амьдрууллаа шүү дээ. Нэг трико хэр удаа хэрэглэх вэ? Багадаа 6 сар уу. За, энэ трикоос дахиад нэг авчдаг бол. Энэ арьсан мөнгө гэсэнтэй S2. Тийш агаа нэг ээж чи өмсөх триконы бүтэн жилийн хэрэглээг нь авч өглөө шүү. Зүгээрээ. Чи ихтэй хямартай байхгүй гоё таарлаа шүү дээ. Сайн би өмнө нэг залуугаас асуусан шүү дээ. Уучлаарай ингээ өөрөөс чи юм асуучих чи үгүй гэж байгаа байхгүй. Тэгээ чамаас суугаа чи за тэгдэг юмгүүт чинь чиний яг хямар мэдчих байгаа байхгүй. Тэгээ агаа нийшээ очиод гоё KFC-гийн нэг 100 мянган төгрөгийн эрх аваад тэгээ заа. Чи маргааш ээжтэйгээ хамт идээрэй заа юу. Ажлынхаа хажууд заа юу. Цагдаа болоод одоо яг маргааш анхныхаа цалин авах гэж байгаа юм байна. Тэгээ анхны цалингаар ээжтэй гадуур яваад ингээ хоол моолонд оруулаад тэгээд судасны трико мриког нь авч өгье гэж бодож байсан. Чи өнөөдөр чиний хямрын цалин буучлаа ш тэ. Энэ KFC-гийн 11 жилийн ойн баяр болж байгаа байхгүй. Тэгээд 11 бэлэг задалж байгаа юм. Тэгээ 10 дахь бэлгийг намайг задлаад гэсэн байхгүй юу. Тийм тэр нь юу вэ гэхээр 11 хүний хүслийг биелүүлэх. Тэгээ агаа нь эндээс маргааш ээжтэйгээ гоё хоол идээрэй гэдэг 100 мянган төгрөгийн гоё эрх аваад өгье заа. Орой трикогоо өгөөд эндээс маа сайхан үнэгүй хоол идчихэд яг үндсэн анхныхаа цалин чи өөртөө зарцуулаарай заа юу. За, ёстой их баярлалаа. За, зүгээр. Зарцуулаа. За, окей. За, ингээд Баяраагийнхаа ажлынхаа карьерт нас амжилт хүсье. Мундаг цагдаа болоорой заа. Бидний ч бас одоо ингээд 20 30 жил аюулгүй амьдарч байгаа ч бас ёо цагдаа та нарын минь бас ач тус байхгүй заа. За, тэгээ амжилт хүсье. Аа, ингээд хүний хүсэл биелүүлдэг байхгүй юу. Тэгээ чиний хүслийг биелүүлж болох уу? Юутай болмоор вэ? Юу авмаар вэ? Нэг л олдох боломж шүү. Дугуй. За, агаа чамд явж дугуй авч өгье. Чиний хүсэл үү? Тий. KFC идэхгүй явж байсан юм уу? Тий. За, чи хоёулыг нь унаад үз. За, наатан дээрээ суудаа аль нь зүгээр байна? Ээ, зөв. За, сайн хөө чиний сонголт шийдэн. За, энэ юм уу тэр юм уу? За окей. За агаа чиний хүслийг чинь биелүүлээд энэ дугуйг чамд авч өглөө шүү заа юу. За. Чи энэ жил хичээлээ сайн хийгээрэй заа юу. За. Болсон уу? Болсон. <laughs> За баяр хүргэе. За ингээ бүгдээрээ одоо 10 дахь ороод хамт явцгаая. За энэ одоо 10 дахь орол яг хаагуур гараад тэр бүү мэд сая нэг гудмаар явлаа. Ингээ явж байна. Агаан чиний хүслийг биелүүлэх үү? Чиний хүслийг биелүүлэх үү? Чи айлын том юм уу? За манай ингээ 10 дахь орол явж яг булан ирсэн чинь манай охинтой таарлаа. Айлын том ингээ хоёр дүүгээ харж байгаа маань. Хоёр дүүгийн хүслийг бол аав ээж нь биелүүлчихнэ. Айлын томын агаа нь яг чиний хүслийг биелүүлмээр байгаа байхгүй. Чиний хүсэл юу вэ? A few minutes later. Тэгвэл энэ хавьд ингээ харсан гоё хувцсны дэлгүүр байгаа юу? Нэг ийм хувцас авчих юмсан гэж бодсон юм байгаа юу? Хувцас ээж болно. Гоо сайхны бүтээгдэхүүн байж болно. Мэдэхгүй. Чи аль зүгээрээ чамд ер нь хувцас уу гоо сайхны бүтээгдэхүүн үү? Хувцас уу? Баримжаа байдаг шүү дээ тий. Одоо би нэг иймэрхүү юм авчвал зүгээр дээ гээд. Хар хүүд явах гээд. За тэг эхлээ хар хүүдийгээ сонгоцгооё. Сонголт хэцүү юм аа. Тэгээ нэг хар өмөд, хар цамц, хар подволк. Эдний насныхаа ер нь дандаа юм хар юм өмсдөг юм байна. Подволк. За наа цамцаа авчи. Өмд яах юм? Тэр саарлаа өмсөөд үз. Тэр саарл болж тэр саарл өмдөө. Тэгэх үү? За тэгээ гараад ир. За сая нөгөө дэлгүүр дотор бичлэг хийлгэхгүйгээ бид хоёр гараад ирлээ бид хэд маань. За тэгээд манай гэгээнээдээ бид бүхэн маань пүүз авлаа. Кет. Тэ? Adidas-ын гоё кет авлаа. Тэгээ хоёр гоё өмд авлаа. За тэгээд хоёр дүүгээ мундаг харсан гэж чиний хүслийг чинь биелүүлээд англи цагтайгаас өгч байгаа юм шиг. За юу. За. Том болоод ямар хүн болох юм бэ? Эмч. Эмч ээ. Вау, ямар гоё юм. Бүр гоё. За бид бүхэн маань явсараа Саппоро дээр ирлээ. Юм асууя хоёроо. Аз хямар байна уу? Энэ хоёр яг үнэндээ ингээд надаас бараг сая төгрөгийн хүслийг би биелүүлэх боломжтой байхгүй тэгээд үгүйгээд явлаа. Хоёроо бид хоёроос юм асуучих уу? Хэрвээ найз хүн чинь орох юм бол ингээд бид хоёроос ингээд хоёрын хүслийг биелүүлэх гээд байгаа байхгүй нэг хүслийг чинь. За бас манай охин бас амьдралыг бас босгох гээд бас ороод ирлээ. Зөв штэ. Та хоёр юу хосууд юм уу найзууд юм уу? Хосууд. Та хоёрын би нэг хүслийг биелүүлнэ. Хамгийн гол нь та хоёр заа нэг юман дээр хамт буух хэрэгтэй. За бид хоёр энийг хүсэж байна гэдэг яг нэг л юмыг хүсэх хэрэгтэй нийлээд. Албан ёсоор гуйгаагүй юм шиг байна. Залуучуудад хандж хэлэхэд албан ёсоор гуй. Одоо үед ч хүмүүс үерхдэг хүмүүс гуйхаа больсон юм шиг байлээ. Хувцас авахулж. Хос хувцсаа. Тийм. Хувцсны дэлгүүр ороо те. Ийшээ бараг байгаа ах та хос хувцас зардаг. Энэ үү? За. Та нар хайч юу? Аль хоёрын? Энэ юм уу те? Йоо. За манай хоёр өмсөөд үзчих. Манай охин өөртөө юм сонгосон юм уу? А жижиг хязгаар. За харъя, та хоёр өмсч харъя. Йоо. Чи чигтээ бас дээгүүр ийм нэг юутай юм биш те, сахиутай юм биш те. Йоо, за өстө манай хоёр өстө явж явж өөртөө аягүй гоё хос гадуур сонгосон байна. За манай инх амгалан байна. Тэгээд хэзээ Солонгос явж байгаа лээ. Одоо 8 сарын 27 нь байна уу тэр хавьцаа. Сайхан амьдраарай гээд хос юм авч өгч байгаа юм шиг. За ёо. Аа тэгээ энэ хоёр нийлээ хэд болж байгаа лээ? Жоохон доошоо байгаа юу? Тэгээ ирээдүйн ажилд нь амжилт хүсье. За ёо. Нээрээ агаандаа том болоод ямар хүн болох юм бэ? Инженер. Инженерээр гоё сурчхаад Монгол дээр инженерээр ажиллах уу? Тийм. Зөв зөв. Манай охин том болоод ямар хүн болох юм бэ? Төрийн албан хаагч. Амжилт манайхаа амжилт заяа. За бид бүхэн ингээд одоо цам гарав дээр ирлээ. За одоо өнөөдөр мэдээж KFC-ийн 11 жилийн ойн баяр гээд 11 жилийн бэлэг задалж байгаа. Тэрний 10 дахь бэлгийг нь англи цагтаа задалж байгаа. За тэгээ бид бүхэн маань 11 хүүхдийн хүслийг биелүүлэхээр ёстой яваалан яваалан нар буух гэдэг одоогийн байдлаар 6 хүн хүүхдийн хүслийг биелүүлчихэд байна. Хүүхдийн ч хүсэл биелүүлж байна, хүний ч хүсэл биелүүлж байна. Агаа нэгэ хүсэл биелүүлдэг видео хийдэж мэдэх үү? Үгүй. Хаачсан чи? Би шиг гэрэн лүүгээ явж байгаа. Агаа чиний нэг хүслийг биелүүлж болох уу? За. Чиний хүсэл юу вэ? За. За бодоорой. Бөмбөг авах. Бөмбөг авмаар байгаа юм уу? Волейбол. Волейболын бөмбөг үү? За тэгээ. За гэрт чинь чамайг хэн хэн хүлээж байгаа вэ? Манай нанай тэгээд чинь их нөхөр нь тэгээ хоёр хүүхэд нь нэг манай агаа. Тийм үү. Хэдүүл анаа чинь чиний яг төрсөн эх үү? Чи анаадаа гоё цэцэг авчих уу? За. Тэгэх үү. За тэгээ. Хүүхэд бариад явчихад аягүй эвтэйхэн цэцэг байгаа болоо. За бид нар гарахдаа авч. Чи ингээ заяа би чи бөмбөгийг чи авч өгье заяа. Хамгийн тэр хоёр дүү чи хамгийн бага нь хэдтэй? 4. А 4 настай юм байна те. За тэгвэл бараг тэр 4 настай хүүхдэд тоглоом гоё ах те байгаа дөө. Тоглоомын хэсгээс хоёр дүүдээ чинь тоглоом авчих. Эрэгтэй эмэгтэй. Хоёулаа эрэгтэй. За тэгвэл тэр хоёр сонгоод нэг нэг тоглоом авчих гоё харж байгаад. За нэг боо авчи. За нөгөө хоёр эрэгтэй дүүгийнхаа нэгэнд нь юу авах вэ? Гоё машин авчих юм уу? За тэг. За. За тэгээ гяс дараач. Амар энд волейболын бөмбөг байхгүй нөө? За тэгээ манай Мөнхбаатар байна хүслээ солиё гинэ. Юу авмаар байна дөө? Утсаа солимоор. Утсаа солимоор байна. За газар олддоггүй явж явж би энэ хүүхдийн хүслийг биелүүлээ явж байгаа байхгүй. Окей. За тэгээ танд ямар утас байна? Гайгүй үнэтэй. Одоохондоо ахад нь утас ирээгүй л байна да. Утас байхгүй юу те? Утсаа юу асан? Өдрөөс өчигдрөөс энэ лангуураа тавьсан байгаа одоо. Тийм үү, утас байхгүй байна. Чихэвч. Тийм үү, чиний одоо барьж байгаа утас чинь одоо юу чихэвч бол ажиллах юм байна те? Аа. За, тэгвэл хоёлаа чиний хүсэлтийг биелүүлээд чихэвч авах уу? За, тэгэхээр. За, аль ч хамгийн гайгүй чихэвч гаргаад ирээч байгаа. Энэ үү бараг? Энэ үү тэр үү? Бараг л хүүхдүүд одоо энийг сонирхох юм биш. За, энэ ямар чихэвч вэ? Энэ чихэвчийг авах уу? Өөр чихэвч авах уу? Энийг авах уу? Тэр сонин хэд байх? За, ёстой нэг орой болчихсон энэ хавьд чинь онгорхой юм байдаггүй юм байна. Уул нэг хөөрхөн нэг 200 300 мянган утас л аваад өгч гэж бодсон. Наа ч утас олдсонгүй. Нэр. Бид нар ингээ бүтэн цаг гаруй энэ хавиар утасны дэлгүүр хайрлаа. Үнэхээр олдсонгүй те. Тийм. Манай Мөнхбаатар маань ингээд өөрийн гэсэн чихэвчтэй болох хүсэлтэй маань. Өөрөөсөө сонгоод авлаа. За, тэгэхээр агаанд хичээлээ сайн хийгээрэй заа юу. Тэгээ хаанаас ирсэн гэлээ? Архангай үлдсэн. Тэгээ Архангайгаас бас юу 100 гээд бас эгчээндээ ирсэн хүүхэд байгаа юм байна. Тэгээд эгчээгээ хүүхдэд бас хоёр бэлэг авчлаа, эгчдээ цэцэг авчлаа, өөрөө чихэвчтэй болчлоо. Том болоод агаандаа ямар хүн болох юм? Мэдэхгүй. Мэдэхгүй, агаандаа том болоод ямар хүн болохоо сайн эртнээс бодоорой заа юу. Ямар мэргэжилтэй хүн болох юм? Инженер болох юм уу те? Багш болох юм уу? Цагдаа болох юм уу? Эмч болох юм уу? Бүх юмаа сайн эртнээс төлөвлөж байгаад гоё сайхан амьдрах шүү заа юу агаандаа. За юу. За. Чи хэрвээ дараа нь өөр хүн чамаас том болоод ямар хүн болох юм гэвэл чи шууд хариулж чаддаг байх шүү заа юу. За, амжилт. За, бид бүхэн маань явсаар байгаад хар орон дээр ирлээ. За, одоо хар орон дээрээс нэг хүүхдийн хүслийг биелүүлнэ. Ийшээ хажшаа. Тэр лүүгээ. Чиний хүслийг биелүүлж болох уу? Болно. Тэгэхээр яг чиний одоо хүсэл яг юу вэ? Яг одоогоор. Яг одоогоор уу? Хувцас авъя л гэж бодож байгаа. Ямар төрлийн хувцас авъя гэж бодож байгаа? Би триплекс явах гэж байгаа байхгүй юу? Тэгээ тэрнийхээ хувцсыг бүрдүүлье гэж бодож байгаа. Аа, шоунд явахын тулд тэрнийхээ хувцсыг авъя гэж бодсон юм байна те. За, охид хүссэн яг цам цөмдөө аваарай заа юу. За. Тэгээ үнэ нь хамаагүй. За. За, окей. За, явцгаая. Өөрөө ямар хувцас авах юм бэ? Би юу? Би агаа миний ингээд халгаж байгаа хувцснууд заа юу? Лангуу болгоно өөр өөр байгаа байхгүй юу? Харин авъя л та. Эндээс За, эндээс алийг авах вэ? Аа, энийг. Аа, энэ цамц юм уу? Энэ цамц арилсмаар байгаа юу хөө? За, тэг энэс нэгийг авч. За, манай охин маань одоо стадионд болох гэж байгаа шоунд өмсөж явах хувцсаа бэлдэх юм байна. Па. Жоохон томдоод байгаа юм шүү. Үгүй, томдоогүй байгаа юм. Одоо Монголд ер нь юу KFC яг анх байгуулагдаад хэдэн жил болж байгаа юм бэ? 40 50 жил үү? Гоё байгаас те. 11 жилийн болж байгаа байхгүй. Тэгээ энэ видеон дээр ингэж явахаараа 11 жилийн ойгийнхаа баярыг тэмдэглээд 11 ширхэг ийм том бэлэг задалж байгаа байхгүй. Тэгээд нэг дахь бэлэг, хоёр дахь бэлэг, гурав дахь бэлэг гээд агаа нь 10 дахь бэлгийг задлаад англи цогтоо 11 хүүхдийн хүслийг биелүүлж байгаа байхгүй. Энэ 11 хүүхдийн нэг нь чи байхгүй. Азтай анууд арай. Өөрөө чи одоо шоуны хувцсыг бэлдээл явж штэ ах нь. Аха, баярлаа. <laughs> За, тоглосон юм а. Одоо юм юу шоу хөгжмийн фестивал гэдэг чинь өөрөө айгүй гоё тийм соёл штэ уулан те хүмүүс л ингээл шоу цэнгэл гэдэг болохоос энэчээс хөгжмийн фестивал соёл болчихж байгаа байхгүй юу. Манай дээр маань ингээ өмднийхөө оронд агаа би ингээ өөр юм хүсэж болох уу гэнэ юу юм? Өөр хувцас аймар гоё хувцас харсан тийм чи. Юу вэ? Дотуур хувцас юм уу? Үгүй. Тэгээ яагаад хэлэхгүй байгаа юм бэ ах та? Топ. Топыг бас эрэгтэй хамаагүй хэлж болдгоо юм уу? Үгүй, хэлж болно л. Тэгээ яагаад ноогоод байгаа? За, топоо сонгочих. За, аль? Энэ Барби юу? Энэ үү? Энэ ч таарах уу? Таарах л ах л та. Нөгөө нэг айгүй ийм айгүй тийм даруухан нүүт айгүй хүчирхэг тийм ээ. Мөн үү? За. Ингээ манай Ано дээрийн хүсэл маань одоо ингээд 100 болох байгаа стадионд болох байгаа хөгжмийн фестивалд байгаа өмсөж явах хувцас надаар сонгууллаа. Сонгуулаач өөрөө сонгосон надаар авахууллаа. Энэ яг өөрийн чинь жинхэнэ хүсэл мөн байсан уу те? Мөн мөн. Тийм үү? Чи том болоод ямар хүн болох юм бэ? Шүдний эмч. Сайн байна. Гоё зугаатай өнгөрөөгөөрэй заа юу. Чи яг нөө хөгжмийн фестивал дээр эднийг өмсөж явна шүү дээ. Нэг нь өмсөжтэй давхарлахгүй шүү дээ. Гадаа дулаахан байвал топ өмсөөд хүйтэн байвал хүүдийг өмсөө явна мөн үү? За, баяртай үеийнхэндээ хандаж юу гэж хэлэх вэ? Манай үеийнхэн их Шоун дээр үгүй их сургуульдаа ороод хичээлээсээ хийгээрэй гэсэн шүү манай ах эгч нар. За, окей, зөв шүү. Дүүн ингээ хүний хүсэл биелүүлдэг байхгүй юу? Таны хүсэл юу вэ? <laughs> Би одоо ер нь хүүхдийгээ нэг юм умыг л авч өгмөр байна. Хичээлийг нь юм ин. Хичээлийнх нь юм ийн үү? Тэ? Аа, зөв. Хүүхэд нэгдүгээр анги. Одоо дөрөвд орох юм. Бичих хэргийн юм байх хэрэгтэй байгаа шүү, тэ? Тий. Эндээс ороо та эсвэл гоё яг хүүхэддээ хэрэгтэй юм аавыг бол завтай явж байгаа юм. Ер нь завтай явж байгаа. Та хэдэн хүүхэдтэй юм байна? Би одоо 3, хоёрын сургуульд явдаг. Тэгээ би яхаа танд нөгөө нэг юм хоёр хүүхдийнхээ хоёулангийнхаа чи бэлдэх юу боломж олгоё заа юу. Ер нь бол юу би бичдэг өстэй тоо ойлоо тууш билүү? За, ингээд нэг авчээ те. Энэ бүхэл бүхлээр авсан дээр яг эрэгтэй юу эмэгтэй юу? Хоёулаа эрэгтэй. За, ингээ хоёрыг авчээ. Хоёр цаасны цав би саяхан бэлдсэн. Тэгээд агаадаа нэг хоёр бал өгчөөс яг нэг хүүхдийн нэг бэлддэг энүүдээс. За, хоёр балруул. За, хоёр балаа авчээ. Өнгийн харандаа зургийн дэвтрээ авцаа. Миний видеог үзчихсэн үү? Зөндөө үздэг. За, манай энэ ингээд дараа хоёр хүүхдийн чинь энэ жилийн хичээлийн хэрэгсэл шүү заа. Тэгвэл хоёлаа гараад одоо хоёр хүүхэд чинь нэг нэг цүнх авчи. Тэгэх үү. Ер нь бол одоо ингээд хоёр хүүхэд чинь нэг нэг цүнхтэй. Тэгээд нэг саяныхаа хичээлийн хэрэгслийг яхад энэ жил одоо 9-аар 1-ндээ асуудалгүй юу? Асуудалгүй. За, окей. Энэ ямар вэ? Энэ гоё юм уу? Би ерөөсө хоёр дүү сонгоод өгчөөд хөө. За нэг нь манай хоёр ихтэй үзэх байхаа та хоёр хичээлээ сайн хийгээрэй гээд агаа нь хоёрт нэг нэг цүнх сонгож өгч байгаа шүү. За нөгөө 15 та хүүхдэд болохоор энэ фэшн их гоё харагдаж байна. За баярлалаа. Баяртай. За явцгаая. Бид бүхэн маань явсаар байгаад 24 хороололд ирлээ. За тэгээ бид бүхэн маань одоо хоёр хүүхдийн хүслийг биелүүлэх юм бол KFC-гийн 11 жилийн ойд зориулж байгаа 11 бэлгийн 10 дахь бэлгийг задалж дуусгаар байгаа. За тэгээ бүгдээрээ хүслийг биелүүлэх хоёр хүнээ олцгоё. Англи цогтойх нь юу хийдэ? Та бичлэг хийгээ хүүхдүүдийн хүслийг биелүүлдэг. Би тэгвэл одоо та хоёрын хүслийг биелүүлнэ гэвэл гоё юу? Гоё. За хонгор зулын хүсэл юу вэ? Тоглоом. Хонгор зул ямар тоглоом авахаа бодож байгаараа заа юу. Нандин Эрдэнэ хүсэл нь юу вэ? Тоглоом авъя. Нөгөө нэг нисэжсэн те нөгөө нэг. Тийм шүү дээ, шүхрээр нисэжсэн байгаа нь. Би таны тэр бичлэгээ чи харсан шүү дээ. Чи хэддүгээр анги? Нэг. Чи ирээдүйд том болоод ямар хүн болох вэ? Дуучин. Ваа, гоё дуу дуулдаг чи. Идэгдани невриканду ладушка улака икусничи сапия исасулипки гом болгоричка ничнайсика дуадушка чинайсасулипки. Ваа, баяр хүргэе. Үү. За бас чам шиг юм хөөрхөн хүүхэд төрүүлж өгсөн ээжд нь баярлалаа гээд хоёлаа ээждээ гоё том бэлэг авч өгье гэвэл чи юу авч өгөх вэ? Цэцэг. Скутер байгаа юу? Байхгүй. Скутер авбал яах вэ? Ийм байна, ийм байна. А энийг нь. Энийг өө. Хонгорцол энэ скутер авч ирсэн үү? Үгүй. Тэгээд өөрийн гэсэн скутертэй болж чинь ямар вэ? Гоё. Ямар тоглоом авах вэ нанд дээр дээ? Мэдэхгүй. За харъя. Юу авбал зүгээр л. Чи яг хүслээ сольж болно. Өөр юу хүсмээр байна? Гэрт чи хэрэгтэй гоё юм байгаа юу? За яах вэ нанд дээр дээ? Манай хонгор зул бол тодорхой шууд скутер авц те. Ээждээ энэ цэцэг яа. Манай хонгор зул ээждээ цэцэг авч ирнэ гэсэн. За маа. Чи нандин эрдээ ийм сэргэлэн байх хэрэгтэй байхгүй юу? Чи юу авмаар байна? Шууд хүснээ хэлэхгүй бол одоо ингээд цаг хугацаа өнгөрөөд байна шүү дээ. Цэцэг авъя. За тэг ямар цэцэг авмаар байна? Ээждээ авчих юм уу? Аха. Оо ямар гоё сонголттой энэ нанд. Би хүний хүүхдийн хүсэл биелүүлдэг байхгүй юу? Тэгээ би бас юу таны хүслийг биелүүлье л та. Та юу хүсэж байна? Оо яах юм яах юм. Нандин эрдээ ингээд юм авахгүй байсан чи ард ингээд байсан шүү дээ. Өөрөөс нь асуухаараас эвгүй юм байна уу? Харин эвгүй юм байна. Уг одоо ээжүүд чинь дандаа л өөрсдөө орхиол дандаа хүүхдүүдээ л хийдэж шүү дээ. Та ингээд одоо ингээд хүүхдүүдийн хүслийг бол KFC маань 11 жилийн ой болж байгаа гээд 11 ширхэг бэлэг задалж байгаа байхгүй юу. Тэгээ 10 дахь бэлэг дээр 11 хүүхдийн хүслийг биелүүлье англи цогтойтой хамтраад гээд. За хүндээ бас нэг скутер авч тийм үү? За тэгэл. Тийх үү? Чи скутер авмаар байна уу? Үгүй манай дүү байхгүй юу? Ээжүүд яа. Ээжүүдийн хүслийг би бараг сонгох гээд байгаа. Тэгэхээр ээжүүд ингээ өөрсөндөө юм авдаггүй байхгүй юу? Таны нэг бага охинд чи скутер авч өгье заяа. Тэгээд би таны нэг хүслийг биелүүлмээр байна. Та нэг өөрөө нэг хүсэл ахиа хэлээд гэ. Нэг хүслийг чи юу аа? За ус устлагч авч. Ус услагч юу? За тэгээ. За явцгаая. Охиндоо тэгээд бас нэг яг саний хонгор золчид нэг скутер авъя гэсэн те. Аль ус буслагч нь зүгээр юм бэ? За энэ сонгоорой. Нэг л ав. Нэг л авах. За тэгээ. За энэ ус буслагчийг авчи. За явцгаая. Аа. За явъя ана. Бас манай охидууд ээждээ цэцэг авахаа мэдээд байгаа ш тэ. Юу зүгээр вэ? Нандин эрдээ. Юу вэ энэ хавиар? Нандин Эрдэнэт арай жоохон доо тань л та энэ хавийн бүтээгдэхүүн үү тийм ээ? Би бөмбөг авчт юм. Аа. Бөмбөг. За тэг ямар бөмбөг авмаар байна Нандин Эрдэнэ? За волейболын бөмбөг үү? Тийм. За бөмбөгөө сонгож байгаа юм даа. Оо сагсан гоё гоё бөмбөгнүүд байна шүү дээ. Бас сагс тоглох дуртай юм уу? Оо ямар гоё. За энэ волейболын бөмбөг юм байна те. Чи агаандаа яхаа харцсан бол нэг сагсан бөмбөг сонгож. Дахиад нэмээд. Юу энд юу байгаа юу? Ноцоос. За маа нэг ноцоостой. Нандин Эрдэнэ нээрээ том болоод ямар хүн болох юм бэ? Би жүжигчин болно. Оо жүжигчин болох юм уу? За амжилт хүсье. За манай хонгор зул Нандин Эрдэнэ хоёрын хүсэл нь биелсэн үү? Биелсэн. Биелсэн үү? Биелсэн. Хонгор зул одоо ээжигээ эргээр цэцгээ охин. Аав ээжийнхээ үгэнд сайн ороорой том болоод эрдэм боловсролтой мундаг охидууд болж өсөөрэй заа юу. За. За баяртай манайхаа. За бид бүгдийн маань өнөөдрийн ингээ англи цогтой маань дуусаж байна. За баяр мэдээж энэхүү дугаар дээр хамтарч ажилласан KFC-д баярлалаа. За KFC-д 11 жилийн ой болж баяр хүргэе. За тэгээ эцэст нь хэлэхэд хүн ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү зүйл маань биелнэ. Эсвэл англи цогтой биелүүлж болно. За тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Вүү!